Орой мэндийг хөргөө үзэгчтэй сателлитээс бэлтгэн хөрөгдөг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн шинэ лооны эхний дугаар үзэгчтэй төрөхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Дархан хотын жолооч нарын өмнө тулгарч буй нэг асуудал замын эвдрэл буюу энхэл донхлын асуудал сүүлийн өдрүүдэд эрчимтэй яригдж байна. Тэгвэл манай телевизийн мэдээний баг бүрэлдэхүүн замын нөхөсний ажил хизээнээс хийгдэх талаар албаны хүнээс тодрууллаа. Автомашинтай байх нэг хэцүү, байхгүй бол бас нэг хэцүү болсон энэ цаг үед Дархан хотын жолооч нарын өмнө замын эвдрэл гэмтлийн асуудал тулгарч байна. За учир нь Дархан хотод авто замын төвжрэл өдрөөс өдөрт нэмэгдэж эхлээд байгаа юм. Мөн хэдэн 10 жил засвар хийгээгүй энхэл донхол ихтэй зам нь жолооч нарын уур уцаар болоод бухимдлыг бараад хэдэн 10 жилийн нүрийг үдсээр байна. За жил бүрийн үдид Дархан хотын иргэдийн тэр дундаа жолооч нарын ярьдаг гоо сэдв бол замын нөхөөс юм болоод зам засрын асуудал байдаг. Тэгвэл тус асуудал энэ жилч хүндэгдэж байна. За тодорхойлбол Оросын консул эргэх 380 байрын төв зам Дархан хүнснээс доош уруудах зам гээд жолооч нарын хувьд энхэл донхолдоо маш олон замыг тоочж байна. За шинэ зам тавьдгүй юмаа гэхэд хизээ зам засрын нөхөсний ажил хийгдэх болоо гэсэн асуултын мөрөөр тодруулахад бид нар 2017 оны 1 сараас эхлээд Дархан зам тээвэр гэсэн одоо орон нутгийн өмчт компанийг байгуулсан байгаа. Энэ маань болохоор зэрэг гол үндсэн үүрэг нь болохоор зэрэг энэ замын нөхөөсийг бол цаг алдалгүй хийх ийм үндсэн үүрэгтэй байгаа. Бид нар уртын жилүүд бол энэ ойролцоогоор бол 80 сая орчим төгрөгийг бол замын нөхөөсөнд зарцуулдаг. Ингээд ойролцоогоор нэг 1600 м2-ыг нөхөж явдаг байсан бол энэ орон нутгийн өмчт компани байгуулснаар жилдээ бол бид нар 3300 м2-ыг нөхөхөөр ингээд 80 сая төгрөгөндөө багтаагаад ингэж хийхээр бол төлгөө гаргаад ажиллаж байна. Энийг бол эхний ээлжинд бол бид нар ер нь бол асфальт нөхөх хугацаа нь бол 5 сая 15-наас бол эхэлдэг. Бид нар бол одоо бэлтгэл ажлуудаа хийгээд бүх одоо гол зам болон одоо хороол доторх замуудыг бол одоо юуг нь төсөлт хийгээд эхний ээлжинд бол ингээд шороогоор дүүргээд ард иргэдийнхээ одоо аюулгүй зорчих энэ төслийг бол бүрдүүлээд ажиллаж байна. За ийхүү энэ харагдаж байгаа энхэл донхол замд гадны улс орных нь автомашины бартаац замын уралдаанд зохион байгуулдаг. Эдгээр замны эвдрэл өдөр бүр гүнзгийрсээр л байна. Жолооч нарын хувьд ийм замаар олон явбал машины дугуйт хийсэхгүй. За цаашлаад машины явах эд ангид нөлөөлж гэнэ гэсэн гомдлыг удаадараа манай телевизийн төвний шууд нэвтрүүлэгт тавьсаар байгаамаа. За жолооч нар хэлэхдээ замын энхэл донхлыг тойрч явна гэдэг урлаг болсныг энэ үед хэлж байсан юм а. Ямар ч тач жолооч нар жил бүр өглөн дууссаны эцэст энэ жилч мөн нүглийн нүдийг гурилаар хуурсан замын нөхөсний ажил 5 дугаар сарын 15-наас эхлэх гээд дуншиж байгаа талаар үзэгч та бүхэнд албаны хүнээс тодруулан хүргэлээ. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан аймгийн Шарингол сумын 2 дугаар цэцэрлэгт хоолны хордлогын с ิจ гтэй тохиолдол 2017 оны 5 дугаар сарын 4-өөс 5 шилжих шөнө илэрчээ. За тус асуудлын хүрээнд бөөлжиж суулган халуурсан 2 хүүхэд тус сумын хүүхдийн засагт хэвтсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 13 хүүхэд 37-оос 38 хэм хүртэл халуурсан байна. Дархан аймгийн мэргэжлийн хэлтийн газар, эрүүл мэндийн газрын дархуур судлаач халдвартны эмч, нэн судлалын лаборант нар 2 дугаар цэцэрлэгт ажиллаж хоолны багаж тоног дөхөөрөмж, сав суулганы нийтдээ 14 ширхэг арчтас, цэцэрлэгийн зөөврийн үндний ус нийлүүлдэг гүний хутгаас тус дээж авч, за 5 дугаар сарын 4-өөс 5-ны хооронд өгсөн 10 хоолны дээжийг авч мэргэжлийн хэлтийн газрын лабораторид шилжүүлсэн байна. 5 сарын 5 буюу 5 сарын 5-нд Шарингол сумын 6 дугаар цэцэрлэг дээр хоолны хордлого байж болсгүй гэсэн нөхцөл байдлаар 2 хүүхэд бөөлжсөн, суулгах төгсөн үсрээсэн байна. За 5 сарын 7-нд буюу эрүүл мэндийн газрын мэргэжлийн баг, мэргэжлийн хэлтийн газрын усан байж гисэн хамтарсан баг Шарингол ажиллаад ирлээ. Өнөөдрийн байдлаар Шарингол-ын эрүүл мэндийн төмдөр 12 хүүхэд за бөөлжсөн, суулгасан гэсэн байдалтайгаар одоо эмнэлэг хэвтэж байна. За бид нар биеийн байдал дунд зэрэгтэй нийтдээ 6 дугаар цэцэрлэгийн 3 бүлэг 106 хүүхэдтэй байгаа юм байна. За мэргэжлийн хэлтийн газраас 6 дугаар цэцэрлэгийн хоолноос 6 дугаар цэцэрлэгийн хоолноос дээд шинжилгээ авсан. За багш ажилчдаас нь арчин шинжилгээ авсан байгаад байна. Эрүүл мэндийн газар бол юунаас болж вэ гэдэг тогтоохоор бас анамнезийг аваад судалгаа шинжилгээ хийгдэж байна.
За тус цэцэрлэг 2005 оноос эхлэн 3 салбар байртайгаар ажиллаж байгаа. Инженерийн төвлөрсөн шугамшилжээ байхгүй зөөврийн усан хангамжтай худгийн цэцэрлэгээс 300 м-ийн зайд байдаг. За өдөртөө 300-аас 400 литр усыг зөөврийн саваар зөөрлөн хэрэглэдэг байна. Нийтдээ 106 хүүхэд уг цэцэрлэгт сургуулийн өмнөх боловсрол эзэмшдэг бөгөөд хүнсний түүхийд бүтээгдэхүүнээс авсан шинжилгээний дүнг гартал хүнсний агуулга сүү хадгалах хөлдөөгчийг тус лацтаж цэцэрлэгийн үйл ажиллагааг усын байцаагчийн агтаар төр хугацаагаар зогсоож цэвэрлэгээ халдваргүйтэл хийх үргийг өгсөн байна. Мэргэжлийн эдийн багцаас энэ анхааруулж байгаа зүйл нь хавар болж байгаа. За инженерийн шугамшилжээгүй. За төвлөрсөн инженерийн шугамшилж таснууд бол за зөөврийн устдаа, зөөврийн хутагтаа ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Цэцэрлэг гэхгүйгээр за гэрээр харах үйлчлэгээ цэцэрлэгүүдэд бас мэргэжлийн эдийн газраас ерхий байцаагчийн бас албан даалгавар шалгалтууд хийгдэж байгаа. Энэний хүрээнд бас нэрээд ажил зохион байгуулагдаж байна. За хоолны хордлого халдвар гэхээс илүү энэ худалдан авч байгаа бараа бүтээгдэхүүн хаяг шошиг за хугацаа цаг нарын бас нэрийг анхаарах шаардлагатай. За бид нар ерөнхий боловсролын сургуулиудын үдийн зөв хөтөлбөр за дотор байрнуудын хоолны үйлчилгээ за бүх ерөнхий боловсролын сургуулиудын шалгалтуудыг наран томтор хийгээд дуусаад дарган зөвлөө болохоор хилцэх гэдэг зүйл хийгдэж байна. За өрн дулаан цаг ирж байгаатай холбогдуулан эцэг эхчүүд болон цэцэрлэгийн ажилтаа албан хаагчид бэлэн болон хагас боловсруулсан түүхийд худалдаа авахдаа үйлдвэрсэн он сар өдөр хугацааг анхаарах хэрэгтэйг мэргэжилтнүүд зөвлөж байна. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Төрийн үйлчлэгийг иргэдэд тэгш нээлттэй, ил тод шудрах хүртээмжтэй, хүнд сурталгүй хөнгөн шуурхай хүргэх, хилтэс албатай уялдаа холбоо төр иргэний хамтын ажиллагааг сайжруулах үүднээс Дархуул аймгийн засаг даргын тамгын газар ажлын өдрүүдэд өглөөний 8 цагаас 17 цаг хүртэл угтах үйлчлэгийг явуулж эхэллээ. За энэхүү үйлчилгээг явуулснаар төрийн үйлчилгээ иргэдэд ойртож нээлттэй шуурхай байдал дээшлэх давуу талтай юм а. Мөн иргэдийн хүсэлт хэрэгцээ шаардлага нийцсэн төрийн үйлчилгээг үзүүлснээр иргэдийн сэтгэл ханамж дээшлэх ач холбогдолтой. За цаашлаад иргэд төрийн байгууллагуудаар үйлчлүүлэхээр очиход хаана хандах, хаашаа явах, хинтээ уулзах гэх мэтчлэн за наад захын боловч басгүй хүндрэлтэй асуудлууд гардаг. Тэгвэл энэхүү асуудлыг шийдэх үүднээс энэхүү угтах үйлчилгээ ажил өнөөдрөөс эхлэх байгаамаа. Засаг даргын тамгын газраас санаачлан энэ нийт иргэдтэй үзүүлэх үйлчлэгийнхээ хүртээмж чанарыг сайжруулах зорилгоор энэхүү арга хэмжээ зохион байгуулсан байгуулж байгаа юм. За өнөөдөр би 5 сарын 8-ны өдрийн утга үйлчлэгээ бий зохион байгуулж хийж байна. Хариуцсан зохион байгуулж байгаа. Ер нь бол нийт 7 хоног зохион байгуулад явж байгаа. Тэгээ аймгийн засаг даргын тамгын газар нийт албан хаагчид бол сард нэг удаа ээлжээр гарч ажиллахаар юм хойр гараад ингэ ажиллаж байгаа. За ер нь бол аймгийн засаг даргын тамгын газрын байранд орж ирсэн иргэдэд одоо үйлчлэгийг төрөн үзүүлэх зорилгоор ядаж албан хаагчдын байрлаж байгаа өрөө тасалгааг зааж өгөх үйлчлэгийг нь төрөн яах зорилгоор одоо айлхаар орж танилцуулаад яг ямар асуудлаар явж байгаа нь тэр асуудлыг манайх шийдэх боломжтой боломжгүй гэдгийг нь дорн шийдээд ингээд хариуг нь аваад гаргаж байгаа юм үйлчлэгийг үзүүлж байгаа. За Дашрамт Дархуул аймгийн засаг даргын тамгын газар нь өглөөний 8 цагаас 12 цаг хүртэл харин 13 цагаас 17 цаг хүртэл иргэдэд үйлчилж байна. Аймгийн тамгын газартай холбогдох утас 70 37 37 56. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийг сонгож байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. За татварын байгууллагаас жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг татвар төлөгчдийн өдрүүд арга хэмжээг татвар төлөгч танд баярлалаа урайнд өнөөдрөөс эхлэн 12-ны өдрүүдэд тэмдэглэхээр төлөвлөлөө ажиллаж байна. За тэгвэл уг арга хэмжээний хүрээнд өнөөдөр Дархуул аймгийн татварын хилцээс ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд татвар гэж юу вэ сэдвэд сургалт зохион байгууллаа. Татварын хилцээс татвар төлөгчдийн өдрийн хүрээнд өнөөдөр ерөнхий боловсролын сурагчдын дунд татвар гэж юу вэ сэдвийн хүрээнд оюун нэрөдөө зохицуулбар сургуулийн 10 болон 11-р ангийн 130 гаруй хүүхдийг хамруулсан сургалт зохион байгууллаа. Сурагчдад Дархуул аймгийн татварын хилцээний дарга Баяртоод мөн татварын хилцээний улсын байцаагч оюун цэцэгнаар багшилжээ. Засгийн газрын буюу төсвийн орлогын 80 орчим хувийг татвар бүрдүүлдэг. За энэ утгаараа татварын талаарх мэдлэг боловсролын хүүхдүүдэд бага наснаас нь төлөвшүүлж татвар гэж юу болго цаашлаа бидний өнгөрсөн одоо ирээдүйн гол тулгуур болдгийг энэхүү сургалтаар хүүхдүүдэд ойлгуулсан юм а. Татвар төлөгч иргэд аж ахуйн нэгж сургуулийн оюутан сурагчид ерөнхий боловсролын сургуулийн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Дархуул аймгийн татварын хэлц болон үндэсний татварын ерөнхий газраас жил болгон 5 дугаар сарын 2 дахь 7 хоногийг бол татвар төлөгчдийн өдрүүд болгон зохион байгуулдаг байж байгаа. За энэ жил бол 5 сарын 8-наас 12-ны өдрүүдэд үндэсний татварын албанаас бол татвар төлөгчдийн өдрүүдийг эрхэм
эх орны хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа гэсэн хуурайнд зохион байгуулж байгаа. За энэ ажлын өрөөнд бол бид нар ерөнхий боловсролын сургуулиуд өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулад 8-ны өдрөөс эхэлж байгаа. За ерөнхий боловсролын сургуулиудад бол эхний зохион байгуулалтын ажлуудын хүрээнд сургуулийн сурагчдад бол татвар иргэн бид ирээдүйн татвар төлөгч нэртэй сургалтыг зохион байгуулснаар бол татварын албаны ажилтан албан хаагчдын үйл ажиллагааг сурчлах цаашлаад энэ дээр бол сургуульчдын сурагч хүүхдүүдийн сурлагын мэдлэгийг боловсролыг татварын мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа маа. Тэгээд цаашдаа бол татвар аймгийн татварын хэлтсээс бол 8-наас 12-ны өдрүүдэд бол шилдэг татвар төлөгч болон бусад аж ахуй нэгд иргэдийн зөвлөгөөнийг зохион байгуулах бусад бол топ аж ахуй нэгжүүдийн дунд нээлттэй арга хэмжээнүүдийг зохион байгуулах ажлыг шатараад зохион байгуулж байгаа. Тэгээд нийт Дархан аймгийн татвар төлөгчийн та бүхнийг татвар төлөгчдийн өдрүүдийн арга хэмжээнд нээлттэй оролцохыг хүсэж байна. Ерөнхийдөө бол миний бодлоор татвар гэдэг нь болохоор Монгол улсын үндсэн хуулийн заасан Монгол улсын иргэн л бол заавал төлөх ёстой хураамж юм аа. Тэг ерөнхийдөө бол татвар төлснөөрөө манай Монгол улсын үр дүнд нь болохоор бидний нөгөө сургууль, эрүүл мэнд, мэдлэг боловсрол гэх мэт бүх улсаас олгож байгаа үнэгүй зүйлүүдийг ерөнхийдөө хангаж өгдөг зүйл юм. За би ч гэсэн татвар төлөгч. Заавал төлөх шаардлагатай өрөөний үүрэг нэг талаар үүрэг, ач холбогдлын бодлохоор татвар төлснөөрөө иргэдэд буцаад үйлчлэгээний байгууллага, албан байгууллага эмнэлэг шүүх, үйлчлэгээний байгууллага буцаад иргэдэд буцаад олгодог зүйл. За зах зээлийн нийтээрээ эдийн засгийн суурь ухааныг судлах зайлшгүй шаардлага урган гарч байгаа өнөөгийн нөхцөлд татварын боловсролын асуудал чухал ач холбогдол бүхий сэдв болж байгаамаа. За ялангуяа татварын суурь боловсролыг багаас нь олгох явдал зүй ёсоор тавигдж байна. Татвар эдийн засгийн онол татварын чигүүрэг ач холбогдлыг хүүхдүүдэд бага наснаас ойлгож мэдрэх нь өөртөө болоод улс орны хөгжилд үнэлж баршгүй тусдаа зүйл билээ. За ийм татварын хэлцээс татвар төлөгчдийг цаг хугацаанд татраа төлдөг болгон хэвшүүлэх, татвар төлөхөөс зайлсхийх, далд эдийн засгаас татгалзах сэтгэлгээг бий болгон төлөвшүүлэх зорилгоор татварын соёл боловсролыг иргэдэд бага наснаас нь системд олгох ажлыг өнөөдрийнхөө сургалтаар дамжуулан хүргэсэн юм а. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан сумын 7 дугаар багаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон ажиллаж буй төлөөлөгч Янжмаа Жаргал сайхан нар 2017 оны 5 дугаар сарын 5 Дархан сумын 7 дугаар багт тавигдж буй замын гүйцэтгэгч компани удирдлагуудтай уулзаж замын ажлын явцдаа танилцсан байна. За Дархан сумын 7 дугаар багийн иргэдийн тавьсан саналын дагуу аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид тус замыг засварлуулах ажлыг орон нутгийн төсөв суулгасан бөгөөд өнгөрсөн жил сайжруулсан шорон зам тавьсан бол энэ удаа асфальтаар хужих ажлыг эхлүүлжээ. За замын ажлыг эхлүүлээд 5 хоног байгаа ба асфальтаар хужих ажлыг явган хүний замын суурийн хамт 45 хоног тийж гүйцэтгэхээр төлөвлөж байгаа тухай Од ДН компани замын инженер Мөнх Эрдэн ярьлаа. 102 км замыг сайжруулсан шорон замыг хатуу уучлалтай болгох байгаа асфальтаар. Тэгээ нийт өргөн нь бол 7 м. Тэгээд яг явгууны замынхын суурийг бэлдэх байгаа бас. Тэгээд нийт 30-аас 35-ны бүрэлдэхүүнтэйгээр л хийж гүйцэтгэнтэй. Ус зайлуулах шугам бол яг манайд ажлын тоо хэмжээнд л байхгүй л байгаа да. Тэгээд олон жил 7 дугаар багийн иргэд маань бас энэ замыг хатуу уучлалтай асфальтын замтай болгож өгөөч гэсэн хүсэлтийг бол тавьж ирсэн юм байлээ. Тэгээ энэ удаад бол энэ ажил маань бол эхэлж байгаад бол тул их баяртай байна. 120 км замыг асфальтын хатуу уучлалтай замаар тавих ажил бол 45 хоногийн хугацаанд хийгдэхээр ингээд компани нь бол ажилдаа орцсон явж байгаа. Тэгээд ажилтаа нь бол танилцаа явж байна. Ажлын эрчим бол нэлээд дажгүй сайн явж байна гэж ойлгож байгаа. Тэгээд цаашдаа бол энэ багаас сонгогдсон төлөөлөгчийн хувьд бол бас энэ замын чанар дээр бол хяналт тавьж ажиллана л гэж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг сонгох сонгуульд Монгол Ардын намаас боловсруулж арсан мөрийн хөтөлбөрт цаашлаад Дархан аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт туссан томоохон иргэдийн захиалгаар туссан энэ ажил бол 7-8 дугаар багийн хил зааг дээр оршиж байгаа энэ замыг сайжруулсан шорон замыг хатуу хүчлэлттэй болгох энэ хүсэлт байсан. За энэ бол мөрийн хөтөлбөрт бүрэн тусаад ажил эхэлж байна. 100-ны 2 км зам бол 600 орчим сая төгрөгийн төсөв төртөгтэйгээр аймгийн төсөв тусгагдаад ингээд
ажил болж байна. За ерөнхий урдчлан харж байгаа байдлаар бол тендерт ялсан компани 45 хоногт ажиллаа гүйцэтгэнэ гэж байгаа. Ер нь бид нар баримжаагаар 6 сарын 20-оос 7 сарын 1-ний хооронд зам маань бүрэн ашиглалтанд орох боломжтой гэж ингэж харж байна. Тэгээд энэ бол ард иргэдийн ахуй амьдралд ч тэр аймгийн дэд бүтцэд ч тэр маш томоохон хөрөнгө оруулалт болсон ийм ажил байгаа. Энэ ажил руу анхаарал хандуулж ажилласан одоо удирдах ажилтнууд, хөгжлийн бодлогын хилтэс болон тендерт ялсан энэ компани одоо ажилд амжилт хүсэж бас талархал илэрхийлье. За тус зам нь Алтны уулзрын 4 замын уулзраас эхлэн Дархан сумын 7 дугаар багийн гэр хорооллын чиглэлд за 1020 метрийн урттай 7 м өргөө уг замыг орон нутгийн төсвөөс 545 сая төгрөгийн санхүүжилтээр хийж байгаамаа. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан аймгийн 9-р сургууль 5-р сарын 5-ны өдөр 2016-аас 2017-оны хичээлийн жилд Улс болоод аймгийн олимпиад уралдаан тэмцээнд амжилт гаргасан шилдэг багш сурагчдаа алдаршуулах ёслолын арга хэмжээг зохион байгуулсан байна. За тус сургуулиас энэ хичээлийн жилд аймаг бус улсын төрөлцсөн олимпиадад 250 гаруй багш сурагчид оролцож өндөр амжилтыг үзүүлсэн юм а. Тухайлбал улсын төрөлцсөн олимпиадад 9-р сургуулиас 46 багш 116 сурагч оролцсон 31 медаль авч аймагтаа 3 дугаар байранд орсон байна. За өнөөдөр бид сургуулийнхаа одоо шилдэг багш сурагчдыг алдаршуулах ёслолын ажиллагааг зохион байгуулж байна. 2016-аас 2017 оны хичээлийн жилд багш сурагчийн хөгжлийг дэмжиж ажиллах томоохон зорилт авч ажилласан. Энэ ажилласан ажлын маань бас үр дүн гарсан. Улсын төрөлцсөн олимпиадад манай сургуулийн одоо 46 багш 116 хүүхэд олимпиадад оролцсноос нийтдээ 31 одоо 31 медаль авч аймагтаа 3 дугаар байранд жагсан сайхан амжилт гаргалаа. За мөн одоо Дархан сумын хөдөлмөрийн авраг хамт олон мөн одоо Дархан аймгийн боловсрол соёлын газрын сургуулиудынхаа дунд хүүхдийн хөгжлийг дэмжих сургууль, улсын төрөлцсөн олимпиадын 3 дугаар байр гээд олон амжилтуудыг гаргасан. За мөн одоо Хаврын баяр 2017 за спорт урлагийн арга хэмжээнүүдэд амжилт гаргасан нийтдээ 240 сурагч 70 гаруй багшчаагаа бас алдаршуулах ажиллагааг зохион байгууллаа. За энэ зохион байгуулж байгаа ажил маань бол бид бол багш сурагчдаа ихтгэл өгж ажилласан. Ихтгэл өгж ажилласныхаа үчинд өнөөдөр ийм их сайхан амжилтуудыг гаргасан учраас энэ багш сурагчдаа алдаршуулах ажлыг зохион байгуулж явуулж байна. За энэ сард басан түүхийн хичээлийн улсын олимпиадаас за 12 ангийн сурагч Нармандахын Дарамбал мөнгөн медаль хүртэж Монгол улсын багшийн их сургуулийн хүмүүнлэгийн их сургуульд урилгаар суралц. За ирэхээр шагнагдсан байна. 2016-аас 2017 оны хичээлийн жилдээ бид бүхэн бас тус сургууль, 9-р сургуулаа хөгжүүлэх юм стратеги төлөвлөгөөг болоод хэрэгжүүлсэн. За ингээд энэ дунд хугацааны стратеги төлөвлөгөөнийхөө үйл ажиллагаагаар бид нар энэ хичээлийн жилдээ одоо нэг жилд юу хийж бүтээвэ гэдэг ажлаа өнөөдөр бол тайлагналаа. Тэгэхээр энэ хичээлийн жилийн үр бүтээл маань бол нийтдээ 250 хүүхэд улсын болон аймаг бүсийн тэгээд олимпиад уралдаан тэмцээн мөн одоо уралдаан тэмцээнүүдэд одоо амжилт гаргасан амжилттай байлаа. За эндээс дурдах юм бол улсын хэмжээний одоо түүхийн олимпиадад манай сурагч 12 дугаар ангийн сурагч маань бол мөнгөн медаль хүртсэн. За олон улсын одоо Солонгост болсон ой тогтоолтын олон улсын тэмцээнд бол анх хот маань бол одоо мөнгөн медаль хүртсэн. За ингээд одоо амжилтууд бол үнэхээр одоо амжилт бүтээл ариунтай. Ясна энэс юу хэлэх гээд байна гэхээр бол бид бүхэн одоо удирдлагын баг нийлээд 2016-аас 17 онд хөгжүүлэх дунд хугацааны мөн одоо 5 жил тутамд одоо хөгжиж байгаа дунд хугацааны стратеги төлөвлөгөөг хэрэгжүүлснээр бид бүхэн бас амжилт гаргаж чадлаа. Тэгэхээр 2016-аас 17 оны хичээлийн жилд бүхэн бол бид бүхэн бол өндөр амжилттай жилийг одоо үдлээ. Бас ингээд баяртай байна. Дөрөвн төрөлд 2-ын даанд алтан медаль, 3-ын даанд мөнгөн медаль гэж нэг оноо татчихлаа. Тэгээ сэтгэл өндөр байна. 7 дугаар ангиас эхэлчихсэн түүхийн хичээл. Өмнө 4-5 дугаар ангид яг нийгмийн ухаан гээд яг тийм шинжлэх ухааны хичээл хийсэн. Тэгээ энэ бол нийгэм түүх талдаа их юуны сонирхолтой өгдсөн багасаа. За Монгол Улсын боловсролын сургуулийн түүх нийгмийн ухааны сургуулийн түүхийн нийгмийн багшийн юм хойр өгсөн надаа миний байранд тэгж тэгээд тэрүүгээр нь сонгосон. Маань сургуулийн одоо талархлын баяр болж байна. Уг талархлын баярт маань 8 улс бүсийн олимпиадад оролцсон хүүхдүүдээ одоо талархаж алдаршуулсан байгаа. Мөн энэ нашранд би өөрөө түүх нийгмийн олимпиадад бэлдээ түүхийн олимпиадаас 3 дахь байр авсан. Мөн хамтран бэлтгэжсэн хүүхэд маань улсын төрөлцсөн олимпиадын 3-ын даваанаас мөнгөн медаль хүртсэн байгаа. Тэгээд бидний ийм сайхан амжилт бүтээлийг одоо үргэлж дэмжиж байдаг сургуулийн захиргаа хамт олон болон биднийг үргэлж дэмжсэн бас бэлтгэсэн багш нартай бүгдд нь баярлан талархснаа илэрхийлье. Би болохоор ойдтой спортоор хичээлдэг. Одоо хичээлээд 1 жил хугацаа өнгөрч байна.
Тэгээд одоо ойдтолтой спортоор хичээлж явах хугацаанд миний би олон улсын болон улсын бүсийн уралдаан тэмцээнүүдэд амжилттай оролцсон. Тэгээд түүнээс жишээд тулах юм сайхан 2 сард болсон Солонгосын нээлттэй тэмцээнд Монгол улсын шгшээ багаас оролцсон. Мөн улсын аврах шалралт тэмцээнд 5 сард оролцоод ирсэн байгаа. Манай багшийг оюун чимэг гэдэг бид 4 байнгын хамт олон. Тэгээд манай хичээл дээр манай багш маань найр дууны дугуулан хичээлүүлдэг. Тэгээд бид олон дуу дуулж маш их дуу сурсан. Ямар дуу сурсан бэ? Жишээлбэл шиг органер тэр мэтчлийн их олон дуу сурсан. Солнечный круг, небо вокруг, это рисунок мальчишки нарисовал на листке и подписал в уголке. Пусть всегда будет солнце, пусть всегда будет небо, пусть всегда будет мама, пусть всегда буду. За 2016-аас 2017 оны хичээлийн жилд Дархуул аймгийн 9-р сургуульд дунд хугацааны стратеги төлөвлөгөөгөө боловсруулан энэхүү төлөвлөгөөний дагуу ажилласнараа дээрх амжилтуудыг гаргасан гэдгийг сургуулийн удирдлагууд болон багш нар хэлж байлаа. За энэ өдөр шагнал авсан багш сурагчдаа баяр хүргэж улам их амжилтыг хүсье өрөөё. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. За үргэлжлүүлэн Дархан хотод амжилттай 10 жил үйл ажиллагаагаа явуулж байгаа санхүү бизнесийн Magic Choice сургалтын төвөөс бэлтгэсэн мэдээ сурвалжлагыг хүргэж байна. Magic Choice сургалтын төв нь 28 хоногт санхүү дотрын тайлан гаргаж сургах сургалт явуулаад багагүй хугацаа өнгөрүүлжээ. 28 хоногт санхүү дотрын тайлан гаргаж сурна гэдэг үнэхээр боломжтой зүйл үү? Тэгвэл энэ хүндрэлтэй асуудлыг зөвхөн Magic Choice сургалтын төв боломжтой гэсэн хариултаар шийдэж өгч байна. За санхүү нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлээр сургалт явуулж байгаа анх төгс байгууллагын нэг болог санхүү бизнесийн Magic Choice сургалтын төвийг тазаарснаар тус сургалтын төвийн дадлага туршлага дээр үндэслэн үйлчлүүлэгчтэй богино хугацаанд санхүүгийн системтэй мэдлэгийг түгээх юм а. Дэлгэрүүлбэл тус төвөнд 7 төрлийн сургалтыг явуулж байна. Нэгдүгээрт нь нэрийн тайлан гаргах сургалт, хоёрдугаарт нь санхүүгийн тайлан гаргах сургалт, за гуравт нь дотрын тайлан гаргах сургалт, дөрөвт нь Magic Finance програмаар тайлан гаргах сургалт, тавт нь санхүүгийн тайлан гаргах төсөл сургалт, зургаат нь удирдлагуудад зориулсан санхүүгийн сургалт, долоод нь гадаад валютын бүртгэлийн сургалтыг явуулдаг билээ. Манай Magic Choice сургалтын төв нь 10 жилийнхаа хэмжээнд сургалтандаа 30-аас 40% хямдрал зарлж байна. Зарим сургалт маань ч гэсэн 50% хямдралтай байгаа. Бид нар бол 10 жилийн хугацаанд нэрвийн сургалт, нэгтлэнгийн сургалт, татврын сургалт, программын сургалт гээд 4-7 хоногийн сургалт явагддаг. Энэ сургалт маань бол өглөө, өдөр, орой гэсэн 3 ээлжтэй. Нэг ээлжиндээ ер нь 6-аас 8 хүн суралцдаг байгаа. Тэгээ одоо 10 жилийнхаа хугацаанд хямдрал маань үргэлжилж байна. Мөн бид нэр цаг завгүй ажилтаа хүмүүс зориулагдсан бямд нэмийн анги нэгдэж байгаа. Энэ анги маань ч гэсэн бас хямдралтайгаар бүртгэж байна. Magic Choice сургалтын төвийн онцлог давуу тал нь онол болоо практикийг хослуулан хүргэдэг. За мөн эргэх холбоотой ажилдаг бөгөөд тус сургалтын төвийг төгссөн төгсөгчд сургалтын төвөө төгссөн ч гэлээ за санхүүгийн тайлантай холбоотой өөрт тулгарсан зүйлээ эргэн тус төврөөгөө хандан тусламж авч болдгоороо онцлог юм а. Мөн санхүү дотрын программыг ашиглах эрхийг авдгаараа бүрч илүү онцлогийг агуулж байгаа юм а. Дашрамд дахин дуулахад тус сургалтын төв нь зав займуутай иргэдтэй зориулж нэмэлтээр бэмб болон нямд хичээлэх анги хүртэл нээсэн байна. За нэмэлт анги нийтдээ 5-7 хоног хичээлэх бөгөөд өдрийн хоолтой 5 тухтай нөхцөлийг бүрдүүлж өгсөн юм а. Ингээд тус сургалтын төвд хандаж санхүүгийн мэдлэг мэдээлэлээ дээшлүүлэхийг хүсвэл Magic Choice санхүү бизнесийн сургалтын төвийг зориороо. Тус төв нь 380 байранд байрлаж байна. Илүү их мэдээллийг 99 78 88 88 92 78 88 Орон нутагт тасан мэдээ сурвалжлагын анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлүүлэн олон улсад өрнөсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Давс Сөрөнгийн бэлтгэснээр хүргэж байна. В Индии вынесен смертный приговор. 2012 онд оюутныг бүлэглэн хүчирхээс этгээдүүдэд оноосон цааз яалыг хэвээр үлдээжээ.
2012 онд Шиндели хотод нэгэн оюутны бүлэглэн хүчирхийлж хүнээс нь 4 этгээдэд оноос нь цааз ялыг энтхийн дээд шүүх хэвээр үлдээлээ. Хэрэг үйлдсэн 4 этгээдэд 2013 онд цааз ял оноож байсан юм а. Тус улсын шүүгч Банамоти дагж заалтах гомдлыг хүлээн авахаас татгалзсныг мэдэгдээд энэ 4 этгээд нь нийгмийн зочирдуулсан зэрлэг балмад гэмт хэрэг үйлдсэн гэсэн юм а. 2012 оны 12 дугаар сард Ангаах ухааны их сургуулийн 23 настай оюутныг дээрх этгээдүүд бүлэглэн хүчирхийлж улмаар амь насыг нь хөнөөсөн юм а. Энтхэгчүүд төдийгүй дэлхийн нийтийг зочирдуулсан энэ хэргийн улмаас энтхэгөөс бэлгийн хүчирхийлэлтэд тэмцэх хууль чангатгсан билээ. Энэ хэрэгтэй холбогдуулан анх 6 этгээдийг баривчсныг нэг нь 2013 оны 3 дугаар сард шоронд амиа хорсон юм а. За өөр нэг гэмт этгээд нь 3 жилийн хорих хал идэснээр 2015 онд шоронгоос судлагдсан юм. Хэрэг гарах үед 17 настай байсан түүнд энтхийн хуулийн дагуу насанд хүрээгүй хүүхдэд оноох хамгийн дээд ял буюу 3 жилийн хорих ялыг оноож ирсэн юм а. Ситуация с безопасностью женщин в Индии, несмотря на... Джон Кеннедигийн өдрийн тэмдэглэлийг $719 мянган зарсан байна. Америк нэгдсэн улсын 35 дахь ерөнхийлөгч Джон Кеннедигийн өдрийн тэмдэглэл Бостон хотод болсон дуудлага худалдаагаар $718,750 зарагджээ. За дуудлага худалдааны компани захим хуудсанд мэдээлснээр өдрийн тэмдэглэлд бичсэн зүйлүүд нь дэлхийн 2 дугаар дайны үе буюу 1945 онд 28 настай Кеннеди Hearst сонд сэтгүүлчээр ажиллаж байсан цаг үед хамаарч байгаагаа өгүүлсэн байна. Өдрийн тэмдэглэлийг дуудлага худалдаанд $200 мянган анхны үнэтэйгээр оруулж $718,750 буюу $2.56 сая турк лир үнд хүргэн зарсан байна. Өдрийн тэмдэглэлийн 12 хуудсыг гараар харин 49 хуудсыг нь бичгийн машинаар бичсэн юм. Энэхүү өдрийн тэмдэглэлийг Кеннеди 1945 оны 5 дугаар сард Сан Франциско хотод болсон нэгдсэн үндэсний байгууллагын байгуулагдсны нээлтийн ёслолыг дүрслэн бичснээс гадна цаашлаад 6 дугаар сард Их Британд Winston Churchill-ийн сонгуулийн кампанид ажил өрнөж байгаа талаар өөрийн бодлыг хуваалцсан байна. Францад хэд туранхай загвар өмсөгчдийг ажилд авахыг хориглолоо. Хэд туранхай хүмүүсээр загвар өмсүүлэхийг хориглох тухай хууль Францад сэргэжиж эхэллээ. Энэ хуулийн дагуу загвар өмсөгчид загварын агентлагуудад ажилд орохдоо бие эрүүл болохыг гэрчлэх эмчийн магадлалаа өндөр жингийн харьцаа буюу биеийн жингийн индекс хэвэн гэсэн бичиг авчрах ёстой юм а. Тус улсын эрүүл мэндийн яамны мэдэгдснээр анорексис буюу хоолны дуршилгүй болох эмэгтэй тэмцэж за эрүүл амьдралын хэм маягийн хөхүүлэн дэмжих зорилгоор энэ хуулийг хэрэгжүүлж байна. Хууль зөрчин за хэд туранхай загвар өмсөгчдийг ажилд авсан ажил олгогчдод 75,000 хүртэлх еврогийн торгуул ногдуулж 6 хүртэлх сарын ял оногдуулах юм а. Франц нь хэд туранхай хүмүүсээр загвар өмсүүлэхийг хуулиар хоригдсон нь анхны ус биш юм а. Улмаар Итали, Испани болон Израиль улс дээрхтэй адил хуулийг өмнө нь баталсан билээ. Францад хоолны дуршилгүй болох сэтгцэн эмгэгт өртсөн 30-40 мянган хүн байдгийн за 90% нь эмэгтэйчүүд байдаг юм а. За байшин барихад ашиглах 3D принтерийг зохион бүтээжээ. Массачусетийн технологийн их сургуулийн эрдэмтэд байшин барихад ашиглах зөөврийн 3D принтерийг зохион бүтээлээ. Энэ тухай мягмар гарагт CNN телевизэд мэдээлсэн байна. Энэхүү төхөөрөмжийг ашиглан 14 цагийн дотор 15 мм-ийн голчтой 4 орчим мм өндөр дугуй хэлбэрийн барилгын даацын хийцийг босгох боломжтой юм байна. За 3D принтер нь эргэлдэгч жижиг том 2 манипулятороос бүрддэг бөгөөд уг төхөөрөмжийг байшин барих газар суйрлуулдаг ба тус төхөөрөмж нь автомат гормоор байшингийн каркасыг дотор талаас нь тусгай хөөсөөр барин босгодог байна. Үүний дараа принтерийг байшингаас гаргадаг юм. За мэрэгчлэнүүдийн ярьснаар энэ арга нь за барилгын ажлын өртгийг за мэдэгдэхүйц хямдруулж ажлын явцыг хурдсахаас гадна барилгын илүү чанартай илүү аюулгүй болгодог гинэ. За 3D принтер нь цаашдаа боловсронгуй болж бүрэн автомат болох бөгөөд одоохондоо түүний ажиллагааг аюулгүй байдлын үүднээс оператор хянаж байгаамаа. Эрдэмтдийн үзэж байгаагаар ирээдүйд ийм маягийн төхөөрөмж нарны цагаар ажиллах бүрэн боломжтой. За энэ шинэ бүтээлийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг за шинжилгээ ухааны сэтгүүлд нийтэлсэн байна. Судалгаанд оролцсон Стивен Китингийн ярьснаар барилгын тоног төхөөрөмжийг хүрэхэд хүндрэлгүй аслагдмал газар нутагт эсвэл байгалийн гамшиг тохиолдсон бүс нутагтад за 3D принтерийг ашиглах боломжтой гэж өгүүлсэн байна. Түүний бодлоор энэ технологиг 5-аас 10 жилийн дотор ашиглаж эхлэх бололтой. За алс хиттэй уг төхөөрөмжийг өмнөд түйл сар эсвэл ангараг гарагийг эзэмшгэд ашиглаж болно гэдгийг за Китинг онцлон хэллээ. Барилгын материалыг орлуулан мөс
эсвэл сарны тоосыг ашиглах боломжтой гин. За 3D принтерийн тусламжтайгаар байшин барих энэ технологиг өмнө нь Орос улсад амжилттай туршиж байсан тухай CNN телевизэд мэдээлсэн байна. Тухайлбал Apiscore компани энэ оны эхээр үүнтэй ижил төстэй технологиг ашиглан Москвагийн ойролцоох Степано хотод 38 м2 талбайтай байшин барьсан гэдэг. As a proof of Дэлхийд дахин дөрөнсөн мэдээллийг үзэгч та бүхэндээ толилуулан хүргэлээ. За үргэлжлүүлэн ус цагуур орчны шинжилгээний албанаас ирүүлсэн цаг агарын мэдээллийг хүргэж байна.
Мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 өдрийн эхний дугаартаа хамтдаас үзэгчдээ баярлалаа. Маргааш энэ цагтаа шинэлэг мэдээлэлтэй эргэн уулзтлаа. Баяртай үзэгчдээ.